Санаа цогны хүмүүдэд үзэгчтэй та бүхний энэ өрön амар амгалан айлтгая. Монгол улсад телевизийн урлаг үүсч өгдсөний 50 жилийн ойг өгтөөд Монголын үндэсний олон нийтийн телевизэд ажил амьдралаа зориулж байсан үе үеийн уран бүтээлчдийг бид MNB50 ярилцлаганд урьж оролцуулж байгаа. Өнөөдрийн зочноор сэтгүүлч Сүхбаатарын алтан цэцэг өргөн оролцож байна. Танд энэ өрөө минь дүргээ сайхан амарч байна та. Сайхан амарч байна. За тэгэхээр та бодохоор ярилцлага мэдээж та телевизийн боловсон хүчин болохоор тийм ээ бэлтгэгдэж оюутан болж байсан үеийнхаа тухай дурсангаа бас ер нь ирээдүйн телевизийн тийм ээ хөгжлийг ирээдүгөө яаж төсөөлж байсан тухайга яриагаа эхлэх үү. Тэгэхээр юун төрөнд MNB гэж өнөөдөр нэрлэгдэж байгаа Монголын үндэсний олон нийтийн телевизэд үе үед ажиллаж ирсэн нийт уран бүтээлчтэй баярын мэнд төргий ингээд уран бүтээлийн өндөр амжилт хүсээд ярилцлагатаа орё доо хоёлаа. Тэгэхээр миний хүүхэд насны тухай асууж ах шиг байна. Ягаад хүсэл мөрөөдөл тийм хүсэл мөрөөдөл гэж байна. Тэгэхээр хүүхэд байхасаа л ер нь сэтгүүлч болын энэ төр гэж боддог байсан гэж хүмүүс ярьдгийн. Гэхдээ яг үүндээ бол би миний хувьд 10 төгсөөд анх Оросд ямар ч байсан тухайн үед Орос их чухал байсан юм. Оросд одоо Москваг зорж очиж дээд сургуульд нийгмийн ухааны чиглэлээр сурах нь чухал гэсэн тийм ойлголттой байсан. Тэгээд азар явж л би сэтгүүлч болсон хүн байгаа юм. Сэтгүүлчийн мэргэжлийг сонгоод авсан. Тэгээд ер нь бол энэ хооронд би ягаад азар гэж яриад байна гэхээр зэрэг уг нь олон улсын киноны сургуульд одоо энэ манай Гомбын зол жаргал гэж бас их нэртэй сэтгүүлч байгаа шүү дээ. Манай курс их юм байна. Би тэр нэг курсыг хамт төгссөн. Тэгээд бас энэ хон хамтлагт байсан манай цогцоохон байна. Инхвэр гэдэг одоо ер нь манай үеийн бид нартай хамт байсан одоо 10-аад хүмүүс хамт очиж одоо инх чимэг гэж хүүхдийн сэтгүүлд сонинд бас пианерын үнэн гэж тухайн үед байсан. Тэрэнд бас их олон жил ажилласан, үр бүтээлтэй ажилласан хүн байгаа. Сувдаа гэж бас эрдэнэтэй сэтгүүлч байгаа. Гэгчлэнгээр одоо ингээд бид нар сэтгүүлч болно гэл тал талаас ихэнх нь хотоос зарим нь орон нутгаас ингээд очиж 5 жил хамт сураад сэтгүүлчийн мэргэжлэр сураад төгсөхдөө нэг хэсэг нь радио чиглэлтэй, сонин сэтгүүл чиглэлтэй, нэг хоёр нь телевизийн чиглэлээр төгссөн зол жаргал битэр. Тэгээд энэ Монгол телевизийнхаа энэ саарл байшинд бид нар чинь дөнгөж дипломо авчаал, ромбо зөвчээл зол жаргал битэр маань хөтөлцөөд л ажил амьдралынхаа гарааг эхлэхгээл алтан босгоор нь орсон байсан. Тэгэхээр таны одоо яг анхны гараа тийм ээ аль редакцаас эхэлж байсан бэ? Тэгээд хамт олонныхоо тухай бас дурсаж яриач. Анхны бас томилолт бас их хүнд сайхан дурсамж үлдээдэг шүү дээ. Тийм. Тэгэхээр хамгийн анх Монгол телевизэд сурвалжлагч боллоо гэд сурвалжлагч мэргэжилтэй боллоо гэд хүрээд ороод ирэхэд бол чойжл гэж их сайхан дарга байсан. Чойжл дарга гэж. Их тухтай, яриатай, их сайхан хүлээж авдаг. Жаргал дарга гэж хүн байсан. Энэ телевизэд хэдэн л хүн туслахаас нь эхлээд, үйлчлэгчээс нь эхлээд, сурвалжлагч, редактор, дарга нараа нэг үрчлэн мэддэг. Зан аашаар нь мэддэг, ажлынх нь хурд хөдөлгөөнөөр нь мэддэг. Бараг нүднийх нь хөдөлгөөнөөр энэ хүн өнөөдөр ямар хөө байна гэдгийг мэддэг ийм их өрмөц сайхан хүмүүс байсан дарга нарын хувьд. Хамт олонны хувьд бол одоо мэдээллийн улс төр мэдээллийн редакц гэж байсан. Тухайн үед цагийн хүрдэгч нэвтрүүлэг явуулдаг байсан шүү дээ. Одоо энэ MM агентлыг би ярьж байна. Анхны одоо суурин шүү дээ тий. Тэгээд тэнцээ орж ирсэн. Тэгэхээр миний өмнө бол төгссөн одоо ахмадууд, сайхан ахмадууд бидрийг тосоод авч одоо ажил амьдралын гарааг эхлэхэд төшж тулсан хүмүүс маань бол Жигмэд Готугай гэж их сайхан хүн байсан. Редактор Банзарагч Гуай гэж байсан. Миний багш гэж Банзарагч Гуай тухайн үед надад томилж байсан. Тухайн үед залуу боловсон хүчин хүрээд ирэхээр зэрэг манай телевизийн чинь ингээд чиг мөрийн зааж өгөх халамжлан хүмүүжүүлэх гэж ярьдаг байсан. Энэ бол хоцрогц арга барил биш л те. Залуу хүн дадлагчхад ийм туршлагатай хүн төвших бол айгүй хэрэгтэй байт юм лээ. Тэгээ ийм ахмадууд нь тэд нар байсан. Залуучууд нь гэвэл одоо энэ 25 дугаар телевизийн алтай. Миний надаас нэг жилийн л өмнө төгсөд ирсэн байсан. Жаргал сайхан гэж байсан. Тэрний дээр бас толгор ихч гэж байсан. Одоо протоколд голдуу явдаг гэсэн. Энэ дэлгэр ихч гэж байсан. Айгүй сайхан мэдээний сурвалжлах сэтгүүлч ихээс гадна фото айгүй сайхан сурвалжлагууд хийчдэг ийм хүн байсан. Гэгчлэнгээр одоо нэргүү гэж байсан. Ер нь манай мэдээнийх би бол редактор талаа хэлчлээ. Найруулагч талд бол одоо ассистентууд гарцаагүй ажиллана гартаа орцсон аасууд гэж ярьдаг тэр баасан хүү сампл гээд ассистентууд байсан. Ер нь мэдээнд байна хурд, хамт олон баг гэдэг их чухал ирхий.
би мэдээгээр өөрийнхөө ажил амьдралыг ихэсэнд их баярлж авдаг. Насан туршдаа надад хэрэг болсон. Тэгэхээр одоо таны хувьд болохоор одоо тухайн үеийн Монгол телевиз одоо өнөөдрийн Монголын үндэсний олон нийтийн телевизүүд гадаад улс оронд бол өөрийн сурвалжлагч оператороо томилсон юм цонхолж өгсөн гэдэг. Тэгээд таныг бол Орос улбаны улсад бас тийм сурвалжлагчаар ажиллаж байсан томилогдсон тухайгаа бас бидэндээ яриач. Тэр үед одоо ямар учраас тийм ээ тэнд ямар шаардлагаар яаж ажиллаж байв? Мэдээ сурвалжлагаа яаж дамжуулж байв гэдэг. Тэгэхээр мэдээнийхээ редакц дээр их чинь жоохон тогтоод ярьчих. Тухайн үед цаг үе мэдээллийн цагийн хүрдэж нэвтрүүлэг явдаг байсан. Цагийн хүрд нэвтрүүлэг бидний ажиллаж явах үед яг бидний манай хэсэг ажиллаж явах үед одоо анх удаа шууд явуулж исэн. Тэр үед бол техник их өөр байсан шүү дээ. Бид нар ч VMZ гэж нэг том эргэлдэг катушкин дээр ингэн тэр Sony бол нэг 2 3 хантай нөгөөх дээрээ монтаж хийх гэж бид нар хідэн сарын өмнө шахуу цаг авдаг. Цаг өгөнд цаг захиална тий. Өдөр шөнө өглөө орой хамаагүй бид нар цаг л олдчихвэл хурж ирээ тэрэн дээр өөрсдийнхөө л бүтээлийг хийж гаргах гал ингээд. Гэтэ мэдээнийхэн бол яг 8 цагийн үрдээс өмнө бүх юм амжуулах хэрэгтэй учраас тэгж яасан. Тэгээд ажилдаг байсан. Миний үед бол шууд нэвтрүүлэгт одоо эрэгтэй нэвтрүүлэгч хэрвээ орвол эмэгтэй редактор дотоод мэдээнийхээ таймыг хийгээд хөтлөгчөөр ордог. Хоёр урд нь эрэгтэй эмэгтэй хоёр нэвтрүүлэгч ажилдаг байсан бол редакторууд нэг нь хэрвээ нарамтай юм уу юм ба аль нэг эмэгтэй нэвтрүүлэгч ажиллаж байгаа тохиолдолд эрэгтэй хөтлөгч ордог. Яагаад гэдэг байсан бол тийм яг хөө шинжилж зохион байгуулж авахгүй юу тий сэтгүүлчтэй ийл гаргаж одоо нөгөө яг өөрөөсөө нэвтрүүлэг сурвалжлагандаа явсан учраас юмаа гаргаж ирж илэрхийлэх мэдээлэл өгөхдөө илүү гүн өгөх болов гэж бодож ирсэн болов уу гэж би боддгийн. Ер нь яг одоогийн мэдээллийн хөтөлбөрүүдийн одоо гол суурь зарчмыг нь одоо яг тухайн үед манайхан суурийн тавьж ирсэн байна шүү дээ. Тэр чинь одоо ерөнхийдөө тэгж харагдаж байгаа. Тухайн үед бол бид нар жишээлбэл одоо энэ манай Ахмадын зөвлөлд байж байгаа Сүхбаатар одоо бурхан болцсон Чулуунбаатар бид гурав ер нь голцол хөтэлдэг байсан да. Манай Алтай энтерчээс үлдээ нөгөө цаг үе залуучууд хөтлөө явцсан. Өөр редакц руу ихэнх нь бас явсан. Тэгээд бид нар чинь нэг хөдөө явчих юм бол тулаа. Ерөөсөө өнөөдөр нэг нь Сүхбаа хөтэлсэн бол маргааш Алтай, эргээд Сүхбаа, эргээд Алтай эсвэл Чулуунбаатар нь байж байгаа бол Чулуунбаатар, Сүхбаатар хоёр ээлжилдэг ч юм уу одоо ингээд 3 голж хөтэлдэг байсан. Тэгээ бид нар чинь гаргагч таймчдайсан байхгүй юу? Тэгээд тэр гаргагч таймчин хийдэг ажил нь тухайн өдөр явсан бүх сэтгүүлчдийн материалыг ингээд ерөөсө текстээр бичиж өгчдөг материал таа. Тэгэнгүүт ассистент найруулагч, мэдээний найруулагч одоо тэр үлзий баяр, сампл энтер гэдэг найруулагчд байсан шүү дээ. Тэд нар чинь ингээд текстээ харж чад монтаж эвлүүлгээгээд монтажлж. Тэгэнгүүт нь тэрэнд нь бид нар текстийн авангуудаа бид нар нөгөө гаргагч тухайн өдрийн гаргагч Сүхбаатар юм уу, Алтанцэцэг юм уу, Чулуунбаатар энэ текстээ өөрсдөө янзлна. Тэгээ холбоно, хэлхэн. За, нэвтрүүлэгч энэ хэсгийг, редактор нь таймчин энэ хэсгийг хийн гэд ингээд бүх холболтуудаа өөрсдөө шуурхай байдлыг бол одоо маш их хангаж байсан юм байна шүү дээ. Мэдээллийн шуурхай байдал. Тий. Бүр аль болох хурдан шуурхай ер нь мэдээллийн онцлогч нь тэр шүү дээ, тийм ээ. Хурдан мэдээллийг өгөх. Гэхдээ өнөөдрийн байна шүү дээ. Одоо энэ интернет гэж бий болсон, сошиал ертөнц бий болсноос хойш бидний үед тавигдчихсэн тэр хурдан шуурхай гэдэг чинь бас арай өөр болоод байгаа л да. Хамгийн үнэн бодтой, тэгш тэнцвэртэй мэдээллийг хэвлэл мэдээллийн цөм болсон. Ялангуяа энэ олон нийтийн радио, телевиз, үндэсний мэдээллийн монцомой агентлаг энэ төр бол өгж явах хэрэгтэй. Хурдан дүргэндээ биш. Хамгийн үнэн бодтой. Ягаад гэвэл өнөөдөр гар утас одоо бид нар юу ч үгүй гар утас, смартфон ямар ч юмар бид таблет одоо бид нар фэйсбүүкээр л дуртай мэдээлэл өнөөдөр цацж шүү дээ. Тэгэхээр тэднийг зүгээр энгийн иргэд ойлгохдоо сэтгүүлч тэгээд байна гэж ойлгоод байдаг. Сэтгүүлч мэрэгжлийн үнэлэмжийг өнөөдөр хүн бүхэн бас сайн ойлгохгүй болсон. Энд чинь ер нь мэрэгжлэг үе юу гэж асууж байгаа хүн хүртэл байна. Тэгэхээр сэтгүүлчд юугаараа ялгарх хэвтэй юм бэ? Ялангуяа тэрэн дотор мэдээлэл бэлтгэж байгаа сэтгүүлчд юугаараа ялгарх хэвтэй. Бид нар уран сайхны нэвтрүүлэг хийгээгүй. Бид нар уран сайхны одоо ямар нэгэн тоглолт тавиагүй. Өнөөдөр болж байгаа улс төр нийгэм эдийн засаг соёл байж байгаа бүхий салбарын мэдээллийг ард олонд хамгийн үнэн бодтой. Тэрэн дотор олон нийтийг төлөөлж байгаа телевиз бол хамгийн үнэн бодтой өгж явах хэрэгтэй. Олон талын өнцгөөс, нэг талын өнцгөөс биш. Ингээ өгж явах хэрэгтэй. За эргээд урсамжиндаа орё. Би танаас нэг Орос улбаны улсадаас тань сурвалжлагчаар томилогдсон ажиллаж байсан гэж асуусан шүү. Тэр бол их одоо миний бас сэтгүүлчүнд тохиосон их хамгийн баяр баясгалантай.
тохиолдол байсан. 93 онд би Монголын радио телевизийн Оросын холбооны улс зах тусгай сурвалжлагчаар томилогдсон. Тухайн үед радио телевизийн хэрэглэх газар гэж байсан. Дараагаар нь өвгөн хүү гэж дарга ирсэн байсан. Телевизийн дараагаар алтан сүх дарга гэж байсан. Тэгээд тэд нар маань тэр ардчлал одоо Монголд ардчлал дөнгөж эхэлжсэн үе 93 он. Ер нь дөнгөж л одоо ганц 2 жил л болж штэ 93 онд 1-2 настай үе л байна штэ. Тэгж яхад одоо энэ бас нэг урд урдын томилгооноос арай өөр залуу эмэгтэй яг өнөөдөр гүйж яваа гэж байгаа. Яг ажил үүргээ гүйцэтгэж байгаа. Би тэгэхэд 30 гарч явж байсан. Ажил үүргээ гүйцэтгэж байгаа хүн явуулна гэхэд азар л одоо би бас азтай л хүн байхгүй. Мэдээллийн одоо агентлаг болвол надад бас ивэл өгсөн. Өдий бол өнөөдрийг бол ингэж явж байхад би одоо миний ажил амьдрал дандаа л мэдээтэй холбоотой ингэж явсан. Тэгээд би Оросын холбооны улсад томилогдоод очсон. Би ажлыг тухайн үед намын төв хорооны үзэл сурталын хэлтсийн даргын ажил хийж байгаад манай мэдээлэл радио телевизийн улсын хорооны дарга байж байгаад Оросын холбооны улсад тусгай сурвалжлагчаар томилогдсон байсан Түмэн дэлгэр байгаас ажиллаа авч ирсэн. Тэр хүн бол их туршлагатай, ухаантай, сайхан хүн. Тэгээ би одоо энэ том хүнээс ажил авч байгаа юм чи их сайн хийхгүй бол болохгүй гээл. Маш өндөр хариуцлага. Маш өндөр хариуцлага үүрж байгаа. Ер нь ч надад энд даргын зөвлөлийн хурал одоо тэр холбогдох тухайн үеийн холбогдох шашаачаар явж ижил томилогдсон шүү дээ. Тэгээд одоо үүрэг ажиллаа сайн биелүүлэх хэрэгтэй гэж очсон. Тэгээд Оросын холбооны улсын гадаад хэргийн яамнаас аккредитацаа авч чаал би 11 сард ажиллаа эхэлсэн. Тэгээд одоо тэр проспект Ленский проспектэд бид нар олон улсын сэтгүүлчдийн тэр нэг өндөр шар байшинд анх 2 өрөө баринд амьдраад 1 өрөө баринд нь офстой. Тэнцээ телетайптай. Тэгэхэд факс гэж юм бас гүйцэд ашиглагдаж эхлэегүй байсан байна. Яг одоо монголчууд бидний хувьд. Тэгэл нэг оператортай оператор Бямбаторж гэж аягүй мундаг оператор байсан шүү дээ. Түмэн дэлгэргүйтэй ажиллаж исэн. Тэгэхээр яадаг байсан гэхээр операторыг солиход сэтгүүлч нь редактор нь төр үлддэг. Нөгөө бие биенээ дадлагжуулах маягаар редактор нь солигдоход оператор нь төр үлддэг байхгүй юу. Тэгэхээр Түмэн дэлгэргүй надад ажиллаа өгчөөр Бямбаторж оператор маань үлдээд одоо жишээлбэл Оросд Москвад тэр том хотод би урд нь сурж байсан ч гэсэн тэр том хотод зам мөрн хаана байх вэ яах вэ гэдэг ингээд бид нар хоорондоо өөрчлөгдсөн байгаа шүү дээ. Бас ингээд биендээ тий ингээд заах, зөвлөх, хамтрах ийм юмнууд их байгаа байхгүй юу. Тэгээд надыг очиход гол болсон. Би одоо Оросын холбооны улсад тусгай сурвалжлагчаар бараг 3 жил ажилласан, 2 жил гаруй. Тэгэхээр энэ хугацаанд бол их том үйл явдлууд болсон. Яагаад гэвэл намайг тэнцээ Оросд анх сурвалжлагчаар орж явахад манайх ч 90-ад онд Оросын зэргүүдийг гаргацсан шүү дээ монголч. Тэгээ хоёр орны харилцаанд жоохон тийм зогсонгүй байдалд жоохон хөтрөлд орсон байсан үе. Тэгснэ эргээд бүлээрээд хоёр талын дээд хэмжээний харилцан айлчил, урсгал нэмэгдэж эхэлж байсан. Намайг Оросын холбооны улсад тусгай сурвалжлагчаар явж байхад анхны ерөнхийлөгч очроо дарга очсон. Тухайн үед их хурлын дарга байсан, багвын дарга очсон. Тухайн үед ерөнхий сайд байсан, жасраа сайд айлчилсан. Маш олон том түүхэн үйл явдлуудын гэрчин болсон байна. Тий. Тэгээд дээр нь юу яжсан байхгүй юу? Оросын парламент хоёр танхимтай болсон. Бүтэц зохион байгуулалтанд орсон. Тэр нь одооний яриад байгаа төрийн дүм, госдум гэж ярьж байгаа. Совет Федeraц буюу холбооны зөвлөл энэ хоёр танхимтай болоод тэр хоёр танхимтай Оросын холбооны улс үйл ажиллагаа 400 гаруй депутаттай ингэж явуулах нэгэд анхны сурвалжлагыг радиогоор өгөхөд манайхаас бас надад айгүй урмын өгж яхад би их баярлж байсан. Тэгээд надыг очиход бас намайг ажиллаж явах хугацаанд ер нь Оросууд маань бас л тийм перестройка гэдээ яриад дөнгөж байж ирсэн. Өөрсөн байгуулт. Тий, бас л ингээд ард түмний амьдрал бас өөрчлөгдөж явсан үе, шилжилтийн үе байсан. Тэгэхээр зэрэг тэдэрт маань асуудал бас байсан. Нөгөө Русской Хазбаллато гэдэг генералуудыг нөгөө Борис Николаевич Ельцин 4 танкаар Белый дом буудажсэн шүү дээ. Тий, тэгж яхад одоо Түмэн дэлгүүргөө бит хоёр цагаан ордны доотлол бит хоёр яг тэнцээ явж байсан. Тэгээ ингээл бит хоёр Монголын сурвалжлагчд. Ингээд байшингийн хамгийн өндөр байшингийн дээдэлд тарахад CNN-ийн зогссон шууд дамжуулаад. Бит хоёр бол яг оператортойгоо зураг авахлал явуулах гал тий. Тэгэл заримдаа манай камер Монголд буцаад эвдэрнэ. Бид нар тэнцээ нөгөө төлөөд хийл засуулчих гэхээр мөнгө төгрөг хүрхгүй шүү дээ. Монгол руугаа явуулнаа нөгөөх нь эргэж ирэх хугацаа орчихноос. Тэгтэл бид нар боломжоор ажиллаж байсан.
Монгол улс эх орноо төлөөж тийм ээ гадаадын улс оронд одоо сууж төлөөлөн ажиллаж байгаа юм уран бүтээлч өнөө сэтгүүлч өнөө энэ яг сэтгэлийн юу гэдэг юм та тухайн үед одоо юу санаачлан хийж байсан бэ? Ер нь эх орондоо тийм ээ сэтгэл зовнох олон зүйлүүд байдаг бах тийм мэдээллийг бас түргэн шурхаа үнэн боддоор нь дамжуулах гээд таны удаас түрүү ярианууд донд их ажиглагдж байлаа тийм ээ. Тэгэхээр зэрэг нэгэн л сэтгүүлч хүн болохоор нэг сэтгүүлч хүн гэдэг чинь бол зүгээр аливаа асуудлыг хувь хүн дээр өөр дээр боддгоо дандаа нийгэм талаас харж яваад ингээд бүр сурцсан байдаг. Та бүхэн бас хэлж байна. Тэгэхээр зэрэг гадны улс орнд очисон хүн чинь улс өөрийнхөө улс орныг Монголоо гэсэн сэтгэл нь улам их тийм омогшиж өрнжидэг юм шиг байна. Тэгэхээр Оросд бол үнэхээр зай завгүй ажилтай. Оросын албаны улсад ингээд сурвалжлагчаараа ажиллаад явсан. Мэдээллийг нэг 4 суугаар 3 суугаар ингээд байнга дамжуулж нөхрөө дагаад бид нар Германд нэг хэсэг амьдралаа. Америкт би өөрөө мастрын зэрэг хамгааллаа. Элчин сайдын яам дипломатаар нэг хэсэг ажиллаа. Тэгэхээр зэрэг энэ хугацаанд юу бүтээж хийж авсан гэхээр зэрэг улс орноос арталчих юмсан. Ирмэлцэлтэй болчдөг байхгүй хүн. Тийм бүр хүсэл сэтгэлтэй. Бүр хүсэл сэтгэлтэй. Тэгэл одоо жишээлбэл одоо National Geographic гэд бас сувг байж байдаг. Энэ том сувгийнхантай очиж танилцж байгаа шүү дээ бүр. Ажлын шугамарч гэсэн одоо ингээ хуваараач гэсэн бүр найз нөхдөд болж авч байгаа. Тэгээд тэр National Geographic Society аян чин том музейтэй. Энэ музейд бол гадны элчин сайдын яамдууд болон гадны улс орнууд өөрийнхөө улс орноос урьдчилах үзэсгэлэн 3 хоног гаргахын тулд 3 жил зарцуулдаг хөдөлмөрөөс ирсэн. Очролдог, хүсэл тавьдаг, очр зогсдог. Тэгэхээр бидэнд надад ямар аз байсан гэхээр тэр Susan Norton гэдэг музейн захирал эмэгтэй нь миний насны надаас арай жахаа их мэг. Тэгээд бид нар их ойр дотн найз нөхдийн хэмжээнд болсон учраас Монголын одоо 108 цамтай угсаатны зөв хувцс хэрэгэлтэй куклтэнүүд одоо 1937 онд Монголд чинь 108 цамтай цамын бүжиг хамгийн сүүлийн удаа иргэсэн байдаг. Үүнээс үлдсэн баримтат кино одоо англи хэл дээр орчуулуулад тийч 24 цагаар тавиад тэр 108 цамын куклтыг тавиад тэр 37 оны антик хувцснаас авч ингээд цуглуулж тэгээд өвсглийн цаатнуудын амьдралаар фото зураг авчихсан тийм зургуудыг тавьж агаад ингээд тэгээ каллиграф энэгээр ингээд 4 зүйлтэй үзэсгэлэнг 3 сарын туршид тийм дэлгэн харуулсан. 1000 гаруй метр квадрат талбайд бүтэн 3 сарын туршид дэлгэн харуулсан шүү дээ. За баярлалаа. Тэгэхээр одоо манай Монголын маань сэтгүүл зүй тэр дундаа телевизийн урлаг маань улам их одоо хөгжиж тийм ээ. Бадарч дэлхийн одоо хэмжээнд хүрхийн үлзийдээ сайхан ирүүлгийг таажсан бас хүсэж байгаа тийм ээ. Бид ч гэсэн бас энэ төлөө зүтгэж яваа. Тэгээд бид бүхний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд бас үзэгчдийнхээ өмнөөс үе үеийн уран бүтээлчдийнхээ өмнөөс одоо шинэ залуу болсон хүчингүүдийнхээ өмнөөс танд бас сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж байна. За баярлалаа. Тэгэхээр Монгол телевиз маань Монголын одоо MNB гэж байгаа. Монголын үндэсний олон нийтийн телевизийн маань 50 жилийн явуулж байгаа нь бол одоо телевизэд анх ажил амьдрал сэтгэлээ зориулж исэн үе үед энд телевизийг хөгжүүлэхийн төлөө телевизийн нэвтрүүлгийг сайхан болгохын төлөө ард олондоо олон нийтэд сайхан гэгээлэг өнгөлөг ийм мэдээллийг өгөхийн төлөө зүтгэжсэн нийт хүмүүс бас баяртай байгаа гэж бодож байна. Баярлж байгаа гэж бодож байна. Ингээд манай сэтгүүл зүйн салбар түүн дотроо үндэсний олон нийтийн телевиз маань өнөөдрийн Монгол цэцгэлээд үүсээд орон нутагт хүртэл сум төв газраар хүртэл бий болсон телевизүүдийн үндсэн болсон телевиз маань үлгэр жишээ үргэлж урд нь манлайлж цаг үеэсээ одоо бас хоцрохгүй таны асуусанчлан цаг үетэйгээ ингэж яваасай. Техник технологийн хувьд улам дэвшилттэй яваасай. Энэ бол бидний чин хүсэл юм шүү. Ингээд та бүхэндээ уран бүтээлийн их амжилт хүсье. За баярлалаа. Ингээд Монголын үндэсний олон нийтийн телевиз үүсгэн байгуулагдсны 50 жилийн ойд мөн Монгол улсад телевизийн урлаг үүсч өгсөний 50 жилийн ойд одоо зориулан бэлтгэж байгаа MNB50 ярилцлагын маань нэвтрүүлэгт одоо сэтгүүлч Сүхбаатарын алтан цэцэг оролцлоо. Танд баярлалаа. Танд сайн сайхан бүхний хүсэн өрөө. За баярлалаа. Та бүхэнд бас уран бүтээлийн өндөр амжилт хүсэж сайн сайхныг өрөөё. За баярлалаа гэлээ.